Мисс цагаан хүмүүс сэлэнгээг нэг охир ирсэн. Аа тий. Та тэрийг бас сонсон дууслаа. Тэр хүн тэгсэн чинь тэгээ аваа ичдэг байхгүй. Та харсан билгүй. Намайг 14-т ах Капитаны ганы ах энэ оолгаад үлдэх юм хэлсэн. Эсвэл хот явуулна гэл. Иймэрхүү яриа болж ирсэн. 14-т гэж одоогоос баг 20 жилийн юм нөө. Тий, одоо тэр чинь 28-нд өрөх маа байхгүй. Тэр нэг 10 хэдэн 10 хэдэн жилийн юм. Тэгэхээр чи би хэдтэй байсан байх нь. 20-тэй байсан байна уу? Таны 20. За ер нь би мэдэхгүй, тэрийг бол нэг би нэг санахгүй байгаа. Аха. За яг логикоор бодоод үзэхэд 14-тэй гэж мдэг байх. Аха. Хэрвээ? Хэрвээ тийм байсан бол. Тий. 14-тэй хэрвээ тэгсэн бол ч тий. Тий, хэрвээ тэгсэн бол гэж хэлж байгаа юм тий. 14-тэй гэдэг нь мэдэхгүй байсан баг. Хоёр цилингээ бол өөрөө аа өндөр өх охин шүү дээ. Тий, тий. 2 м гар байна уу? Юу юу өсөйтэй юм уу 2 м үрэн шүү. Тэгээ метр 84 гэсэн байх шүү тий. Өсөйгөө зүгээр пүүцтэй байх шүү. Тий, нэг бол тавцаатай л байна. Тий. Нэгд хоёрт нь за ганц вий ган эрдэнэ. Аа. Залуухан. Камертан хамтлагийн дуучин ган эрдэнэ. За. Нэр төртэй ган эрдэнэ. Мөнгөтэй ган эрдэнэ. Аа. Тий? 10 хэдэн жилийн өмнө бас Айлаа тийш ганц бие байхад бол өөртөө зацуулах мөнгө л хангалттай шүү дээ. Аа. Тэгээд тийм байгаа залуу энэ локкер яж байгаа шүү дээ. Амралтын газар очиод тэр охин виногод гэрт нь явуулах уу? Аа. Тэр охин бас юу хийж байна? Явуулах уу харин? Зүгээр яг ирчүүд ингээл сонсож байгаа шүү дээ. Аа. Тэр охин вино уучлаа. Вино уулангуудаа тий шууд хэлий. Вино уучлаа. За би чамайг гэрч өргөдөг. Гэх үү? Уучлаарай л ахгүй юу? Тэмээ тий. Тий? Та баг 22 гуравтай байсан уу? Тийм л уу шүү дээ.